Merry Christmas. Тэр зал дээр ирсэн байна. Тэгээд ойрд ирээгүй, манай зал ийм гоё болсон байна. Нарны шиг болсон байна. Тэгээд хэрэнгээ ойд байгаа юм шиг. Аа, баг Тарзан марзан энэ авир яваад байна уу? Тарзан тэр боги. За, тэгэхээр авьяаслаг монголчууд болсон. Тэгээ бас бид хэдий хамтдаа амьдрах 2 сарын хугацаа бас дууссан. Тэгээ бүгдээ гэр гэртээ харсан маа. Тэгээ нилээ тоног бүгдээ амар ядаралтай байсны эцэст аягүй сайхан амраад, тэгээд одоо буцаад ирээд vlog руугаа орж эхэлж байна. Авьяаслаг монголчууд түрүүлэх гэж vlog хийгээд байсан юм уу гэж бичээсэн. Үгүй шүү, үгүй шүү. Бид за хэд хоног амарсан. Тэгээ ягаад тэгэхээр авьяаслаг монголчуудын үеэр амар ачаалттай ажилласан болохоор бүр ядаргаа нөө нэг ясандаа орно гэдэг шиг юм болсон. Тэгээд бид бүр амар унтаад, бүр нэлээ 35 цаг унтсан удаа хүртэл байгаа. Одооноос бичлэгээ ерөөсөө таслахгүй юм. Тэгээ та бүхэнтэйгээ бараг өөдөл чинь хамт явах бах. Тэгээ та хэд маань өөдөхгүй гэдэгт бид хоёр итгэлтэй байна. Бид хоёрт маш их сонин хачин мэдээнүүд байна. Тэгээд бичлэгнийхаа дундуур бас та бүхэнтэйгээ хоолцоод өсөлт нь бас илүү ярилцъя гэж бодож байна. Тэгээд удахгүй манай эсэлт бас авч эхэлнэ. Тэгээд манай ийм гоё зааланд бүжиглэхийг хүсэж байвал бид нар дээр бүртгүүлээрээ иртгэн. Тэгээд сургалтын маань бас бүртгэл амар хурдан дуусчдаг. Тийм учраас эртхэн бүртгүүлээрэй гэж хэлмээр байна. Тэгээд бас бид хоёрын weekend class 1 сарын 5-наас орж эхэлэх гэж байгаа. Тэгэхээр тэр ангид маань бас бүртгүүлээрээ, бид хоёрт зааж сурах маш олон зүйлүүд байна. Ойрд суралцсан, сурсан юм, ойлгосон юмнууд амар их байгаа. Тэгээд тэр бүхнийг онцлог амар хүсэж байгаа, тийм. Тэгээд сургалт асуусан хүмүүс маань энэ утсаар холбогдорой. Энэ утсаар холбогдоод асуугаарай. Тэгээд бас бид хоёрын J7 hoodie байгаа. Hoodie г зүгээр бас ийм малгайгүй цамц байгаа. Цамцнууд маань худалдаанд гарч эхэлж байгаа. Тэгээд хэдхэн шиг байгаа, та хэд маань хурдан захиалга өгж аваарай. Тэгээд энэ чинь AB team-ийнхэн бэлдэж байна. Манай сонгон шалгаруулалтанд тэмцэж орж ирсэн хүмүүс. Hi, guys. Hi. Тэгээд за жоо иш явах тэр жоохон чимээтэй. Яг энэ AB team-ийнхэн маань бэлдэж байгаа шиг удахгүй манах амар том team сонгон шалгаруулалт audition авъя гэж бодож байгаа. Тэгээд тэр нь магадгүй 1 сарын 16-нд дэж магадгүй. Тэгээд айгүй томоор хийгдэн. Тэгээд тэнцээ бас workshop-ууд явагдана, audition явагдана, бэлэгтэй. Тэгээд энэ бол бас олныг хамарсан үйл ажиллагаа хийхийг бид зорж байгаа. Удахгүй мэдээлэлүүд нь цацагдах байх. Та хэд маань бас хүлээж байгаарай. Hi. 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 Юу энэ да? Hi. Манай Боги Hi. том уруултай, уруулныхан дээр мингтэй. Тулгаа, мистер Тулгаа. Та нар Тулгааг харсан уу? Манай semi final дээр гарч ирж Fortnite-ийн бүжгийг хийдэг. Эй! Эй, эй, эй. Ой, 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 ой. Ой, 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 ой. Ай, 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 за Боги явсан. Hey. Хүү. Аль үзүүлээд өг. Үзүүлээд өг. Үү. Үзүүлээд өг, үзүүлээд өг, үзүүлээд өг. Ой. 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 Маба арлаас бид хэдэд ийм гой гой тоглоомнууд өгч явуулсан. Тэгээд бид бүгднгийн тоглоно гэж бодож байгаа. Одоо нэгийг тоглолчих юм уу? Аа? Юу гэж бодож байна? Хоо, юу вэ? Өндөг. Өндөг үү? Өндөг нь болоод тийм. Алин Одоо тоглох? ингээд эргүүлээл хаглал явчих юм байна л та. Энийг тоглож байгаа. Харин яг уу наад тавхтаа юу Тэгээд Мабо аралд ийм гой гой тоглоомнууд бүр ирдэм байлээ. Тэгээд яг сар болгон шин тоглоомнууд ирдэм байлээ. Яг манай хоёр хөөсөнд яваад ирлээ. Хөлдөж өглөө. Кен тухайг будаад зөрөөл чи энэ суугаад Кенийг бодно. Тэгээд сэнэглээд энэ дотор Зя. Ер нь хийнэ. За, болсон. Дүүрчлээ шүү дээ. Дүүрсэн, дүүрсэн. За, За. одоо нэг хаач хийлээ. За. Нэг туршаад үзчихв. Тэг. Гараа ингэ барьж да. За, би барьж. Барьж. За, яг нүхэн дээр. Чи амаа ангаалаа байж Хуулаа шүү. Аа, за, бодох юм, бодох юм. За, дараа нь нэг цэвэрлэх нь шүү дээ манай. Зэрэгэл. Хүчтэй. За, нэг ногооны нэг. Ногооны нэг бүр яг урдаас нь. За. Чаддаггүй юм байна. За, чи одоо нэг Ань яачих юм. За, арчихгүй, тэгээ бэжи бэжи бэжи. За, би чам сүнэлээд өгье. За. Гэний зэрэг. Тусдаа ганц явж. За. За, нүрээ ойртол ойртол, Кен эрүүгээ 50. Эрүүгээ 50 50. Эрүүгээ 50. За, буцаа. Гой амран боо. Дараагийн хоёр бол нэг он чадлаа. Одоогийн байдлаар нэг ч хамгаалсан. Ногооны нэг. Тоолох. За, одоо хуудаад ирнэ. Яа, ямар нэг. Одоо шууд буусан юм уу те? Ямар эвгүй юм бэ хтэй. Аль вэ? Байж. Чи эрүүгээ тавиад өгдөө. Би угаасаа 100% онд юм шүү. За, тэ боги. Яа, байж. Аа, ажээ. За, байж. Байж. Эрүүгээ тавиач. За, араа. За. Өө. Өө. А а. Яаж юм аа? Одоогийн байдлаар энэ алхан дээр нэг ч юу алах хөөс алга. Голтой бариад. Та нэг хэзээ хамгаалахгүй байна. Ингэж юм. Зүгээр дараа л зүгээр. За. За. Эрүүгээ тавь болно. Эвгүй байгаа. Амар гинтүүлж буудаа. Пэт аваад буудаа шин. Хэвээ магна алдсан зурвастай болсон шүү. За, чи өшөөг аавнаас авах шаа. Нүрээ утсан. За, одоо ингэж. За, нүрээ. Нүрээ жоохон нааштай. Байж энэ ч ашиглаж үзсэн юм. За. За, хамгаал. Эрүүгээ тавиач болгоо. Гинтүүлж байгаа. Энэ цуусаа боцсон шаардлагатай юм би. Нэг. Уудаа чи. Яа. Хаацсан уу? Муга бод. Бод. Йоо, за, үзье үзье. Миний нэстэ хөөрхөн тоглоом байна. Бэлнэ үү? Бэлгээ, бэлгээ. Замаа билээчлэгээ. За. За, явлаа. Йоо. Хааснууч. Ээ, нэ өөлгийдөө. Түн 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 түн. Ариун ариун. Гэхэ. Намайг оронгүй юм бэ. Харин бодвол ямар гоё юм. Цогцлуулаад бүлэглүүл. Харин нэг тоглож яг нэг онцлоо. За, одоо яг намайг яг юм байна. Хайр нь гоё онно, хайр нь гоё онно, хайр нь гоё онно. Тэгээ нэ. Манай хайр нь гоё онно гэдэг залуу дуудах юм дээ. Үй. Яа яа. Дуудаач. Аа. Yeah. Удаар самсан илүү. Yeah. За, бид сая хэсэг хугацаанд айгүй гоё хөгжилтүүд авлаа. Одоо Накийнхаа шинэ жил рүү очиж баяр хүргэх гээд гарах гэж байна бөөнөр энэ хажууханд болж байгаа юм байна лээ. Тэгээд тийшээ гарцгаая. Бид Накийнхаа шинэ жилийн өмнө гадаа ирсэн байгаа байхгүй. Тэгээд хувцас харсан чинь нэр ийм хувцастай байгаа юм байна. Тэгээд уг нь зүгээр баяр хүргэчихье гэж бодсон, тий. Тэгсэн чинь Шүү. өөрөө дуулж ах шиг байна. Тэгээд Нэр ямар ч үүдэнд ч байна. тийм, бид нар яг үүдэнд чи ингээ хүлээгээд гинэ. Ирчээд эндээс Тэнд чи ингээд гоё дүп мөнгөлтэй гоё эгч нар яваад байгаа байхгүй юу? Тийм. Чи бид хэд болохоор нэг ийм байгаа. Орохоо. Накийнхаа баяр үргээ бид хэдэгтээ ирсэн шүү. Гэтэ хуцснаасаа санаа зовоод буцаа явлаа. Тэгээ амар гоё өдөр Christmas ийн баяр хийж байгаа юм. Яг Christmas ийн баяраа, тий. Яг би ёлк гаргалчихаа. Тэгээ энд нэг ёлк байна. Ядаж ёлк гараад. Бид хэд Viking дээр ирсэн байж гэн. Тэгээд энэ чи шинэ жилийн шинэ collection гарсан гэл, тэгээд одоо гэртээ очиж та нарт makeup видео хийж үзүүлнэ. За, намаа сая makeup хийх хэрэгслээ авчихлаа. Тэгээд makeup нь өөрөө урлаг юм байгааз. Тэ. Би бол хаяа крем түрхдэг гэхэд байна. Гэтэ шаардлагатай үед янз бүрийн зураг авалттай эсвэл тайзан дээр гарах үед л. Юу яад юм бэлөө? Хэрвээ та нар биш үү? Бэлгээ дахиад над дээр амар гоё тод заяо. Дахиад шинэ жилийн makeup будалтыг хиймээрээ байвал лайк, comment үлдээгээрэй. Тэгвэл би яг зүгээр хичээ. Зүгээр будаж үзье. Гадаа бол за ер нь бол утаатай байна. Гэхдээ утаа ярмааргүй байна. Бас төгжрөл бас яг ч ярьчмааргүй байна. Гэхдээ бол төгжрөлтэй байна. Гэтэ ер нь Угаасаа хэлсэн хэлээгөө та нар маань мэдж Ер нь байгаа. бол Монголын амьдрал хэцүү байна. Тэгээ хэцүүг нь бас ярмаар Энийг дуртад яах вэ? Энэ дунд гэлкигийг түгээж байгаадаа баяртай байна. Одоо юм гарцаар энийг л гарах хэрэгтэй. Оо яа. Ой, өстой инээж явж байгаа тайр. За, тэгээд Монгол бас амар Антарктик шиг шивлээ. Антарктик шиг Тойд мөсөн төөл шиг за монголоор хүтэн байгаа болохоор яг одоо камер бариад явах хэцүү байгаас дээр. Харин тийм, Тийм шууд учраас камер шууд авах. шууд хурууны үзээр амар даарч байна. Тэгээ одоо бид гурав болохоор юу хийж байгаа вэ гэхээр Christmas зоог барих чинь нөө. Өдөржингөө юм идээгүй явсан байна. Тэгэхээр одоо юм идцгээе. Тэгээд бас та хэд маань гадуураас бити холдож байгаараа, түргөө бити хийж байгаараа. Гэтэ бид гурав бол өнөөдөр идчихье. Гэтэ яг тэ ганц удаа идчихье. Ходоодоо хайрлаарай. Ходоод чи шүдтэй биш шүү. Их чи ажиллаж Одоо идэв. цаг нэлээ орой болсон байна. Хэд болж байна цаг? Хайрлаж. 9 болж байна. 9 болж байна. Тэгээ яг хуруу хөлтлөө энийг засаа. Яа. Чигчээ хуруу хөлтлөө энэ. Энэ бол намигийн хорог хөлдчлээ. Одоо миний хорог хөлдөөцгөө яа. Яа. Тийм, тэгэхээр бас гадуур бити хоол идэрээгээ хэлээд байгаа нь ходоод чинь шүдгүү. Үгүй. Амчин бол шүдтэй. Тэгэхээр амаараа сайн ажиллаж идэж байгаарай. Тийм ээ. Тэгээд бас түргөө олонд болж өгвөл бити идэж байгаарай. Тэ. Болж өгвөл гэртээ олох шиг сайхан байхгүй тий. Хоёр ч өмнө тэгэл сайхан пирши идэл явж өгдөг гэсэн шүү дээ. Тэ. Тэгэл hot dog идэл одоо бол үгүй шүү, үгүй шүү. Тэгээ булгаа бол ямар ч ялгаа байхгүй, бид өөрөөс яг л адилхан амьдрал юм маягтай явж байгаа. За, одоо энэ нь бол миний хорог хөлдчлээ. Одоо чи яав? Юу вэ? Аа, сайн байна. Тэгээ энэ хоёрын vlog дээр гараагүй нэлээ удажээ. Нэлээд удсан байл. Тэгээ хоёр ч гэсэн өөрөө өөрсдийнхөө vlog дээр гараад нэлээ удсан байна. Чамд бол бас нэлээд дотн санагдаж байгаа байна. Бари хөлдөж За, өглөө. юм аа. Өнөөдөр машингүй гарч ирсэн байгаа. Такси барина. Энэ камерман бараг хүлдэж явах шиг байна. Амар гацаатай бичээд байна. Ямар гоё хоолнууд вэ? Йоо. Энэ хоолны хоол чангарч болохгүй. Цантаад шин. Өө, цантал. Бид гурав ямар ч байсан баяраа тэмдэглээд хоол идчихье. За, тэгээд гэртээ очиод makeup видео хийх хэрэгтэй. Тэгээд бид хоёр гоё жижиг хөрхий биш ээ. Өрөөндөө нөгөө нэг шалны дэвсгэр загсан. Тэр маань ирнэ гэсэн, тэрийг аваад шал малад ирсэн. Тэгээд vlog дуусах болоог байна. Манай гэр амар гоё болсон байгаа. Очиж байгаад харуулъя. Тэгээд дээрээс нь өнөөдөр бас шал мал тавиад амар гоё болно. Яг тэгэхээр манай өрөө ийм гоё болсон байгаа. Бид хоёр өөрсдийнх нь гараар янзлсан. Тэгээд өнөөдөр бас шалмаа нэрэн, тэгээд шалаа ичлээ, бүр гоё болчих бах. Тэгээд би түрүүлж орж ирээд өөрийгөө төвчсөн байна. Одоо булгаагийн reaction харцгаая бүгдээрээ. Аа. Аа, чинчаа юмнида. Зурган дээр хийсэн гоё. Амар гоё байгаа зү. Танай гэртэн зураг авчих уу? Аа. Өө, төлбөртэй шүү. Төлбөртэй. Аа. Үүшээ энэ нэг хайраа хайраа гэдэг жажгнаа шүү дээ энэ. Хөөе, Тэрка, амин хоёрын нүрээ гойлцсон уу? Юу нэ? Хараа хийсэн нэг. Хараа мундаг агаад. Мундаг байна уу? Ай, аа, шин гэдэг үү? Нөө, харин мундаг байна уу? Усын хийдэг. Хараа. Ай, ачи гэдэг үү? За, харин усын гэдэг за. Арай гээ. Ана намайг Ана отарай. Оо, өөр хийдэг. ана намайг уучлаарай гэ. За, тэрч энийга. Энийга тэрвэрээрээ. За. Чанаа дахиад Отарай. За. За, манай өрөөний шал саяхан ирлээ. Тэгээд хөрөлтөөр ирсэн тий. Хөлтөрс. Энд ч нэг богоноос бууц юм шиг ачаа ирсэн байна. Богоноос яг нэг ийм ачаа буудаг. Тэгээд бид нэр харцгаая. Их татъя. Одоо яг анхны reaction амар гоё байхгүй. Одоо чи яг нөгөө зураг шиг шал мөн үү биш үү гэдэг. Манай хуучин шал болохоор Манай энэ хултаас амар. хултаас тэгээд муухай байсан. Тэгээд одоо бол гоё болно гэдэг. За, харцгаая. Тэгээ энэ шал гэж уг нь бол шал л да. Гэхдээ Шалны дэвсгэр. үгүй, дэвсгэр биш ээ. Орчин үеийн шал. Нийлүүлдэг тоглоом биш шал. Энэ бол төлбөр их байдаг. Цэцэрлэгүүдэд их байдаг. Энэ шал. Нэг амар юм болохоор зүгээр угсраал болоо. Паркет идэх шиг амар наа. За, чи гаднахын нэг нь гаргаж хараа тий. Нэг нь гаргаж хараа. Энэ гоё юм. Оо, ийм гоё шал. Юу вэ? Өстой гоё шал энэ. Аа. Энэ яаж юм? Наа чи яаж нэ? Наа чи нэг энэ уусаа энэ юм биш. Аа. Аа, наа чи эвлүүлээ хийсэн юм шиг. Римгээр юм гэж шүү дээ. Түн үү? Ой. За, энэ шал өстой гоё шал байна. Тийм ээ. Өстой гоё шал. Аа. За, одоо бүгдээрээ гоё шалаад ирсцгээе. За, шалаад ивсцгээе. Яг шалаа хийгээд эхэлсэн. Ирсээ. Тэгээд эсхий хийх газар нохоо хэрэггүйгээд сайн надад хэлсэн. Тэгээд би бичлэгээ янзлахаар боллоо. Яг өнөөдөр хийсэн vlog ийг одоо янзлахаар шийдсэн байна. Тэгээд манай хоёр одоо шалаа янзлах гэж байна. Тэгээ угаасаа амархан юм шиг байна дөө. Миний хэрэг чалгаж. Би яг хоёр баг тоглоом тоглоод юм шүү. Хой. Нэзэ наашир. Яг. Манай шал маань болчлоо. Нэг ороод ирсэн, шал дуусгаа хийсэн байхгүй. Оо. Хоёрын хүн түнд юмнуудыг яаж өгч үү? Манай булгаа фитнестэй тэгэл өргөйцтэй. Өвчтэй л дээ гэсэн. Би бол энэ чинь edit хийдээ явж байна. Одоо яг та нарын үзэж байгаа vlog тэгээд ийм edit тэй. Хараа. Одоо би яг одоо яг та нарын үзэх хэсгээс харуулах юм бол за, энэ хэсэг бол энэ яг миний хэсэг байна. Энэ тэгээд энэ бас номын хэсэг байна. Энийг үзээ би тэр тэнцээ бүр ганцаар баахан инээгээд. Тэгээ одоо ямар ч сан дуусгах чинь, тэгээд одоо бас яг энэ бичиж байгаа биш тийш оруулж хийгээд янзлаад тэгээд маргааш та бүхэндээ хүргэх болно. За, баярлаа. Энэ хараа ийм болсон шүү дээ. Энэ бол ингээ бүхэл бүтэн газрын зураг байсан шүү дээ. Тэгсэн чинь харин хуулраад унцсан. Газрын зургийг хуулж байна. Тэгээд нэг иймхэн жижигхэн газар нь үлдээ. Бүх онгоц. Оо, яана. Оо, нэг онгоц юм уу? Наа сүүл явхан дээ. Яа. Ганц жижиг ус үлдчих юм битэр бүх онгоцоо ийшээ явуулсан. Гоё гастай. Дэлхийн сүрэл бүх онгоц ийшээ явуулсан. Мадагаскар юм шүү. За, одоо шалаа янзлаад дууссан болохоор makeup видеого хийлээ. Аль ханд нь их үү? Энд их үү? Энд их үү? Энд их үү? 2 hours later. Хоёрын makeup видео дууссан. Тэгээ би ганцаараа ирнэ гэж бодож исэн чинь гинт булгаатайгаа гинт хиймэр санагдаа. Тэгээд хамтдаа makeup видео хийсэн байгаа. Тэгээд удахгүй та нартай бэлэн болохоор нь хүргэнэ. Тэгээд цаг нэлээ орой болцсон, энэ чи хүрхий бэлэн унт чинь хараа. Энэ чи бэлэн унт чинь юу үл хийдөө. Ард нь Sprite жаах шиг. За, бид хоёр харих хажууд хүрээд ирлээ. Ямар ч чи нараа vlog edit лээ мундаг. За. Одоо гурлаа ингэж дуусгах гэдэг. Хараа. Хараа. Баяртай гэх. Нэр баяртай. За, ингэ vlog маань дууслаа. Баяртай.